진다. 2018 төсвийн төсөл бол яагаад төлөвлөрч ийн гэвэл үндэсний аудитын газараас санал дүгнэлт гаргадаг штэ. Үндэсний аудитын газараас санал дүгнэлт гаргасныны дагуу би төсөвдөр урд өмнө төсвийн ерөнхийлөгч захирагч нар алдаа гаргаж үгүй юу гэдгийг тэндээс сайн харддаг юм аа. Яг мэрэгжлийн байгууллагаас энэ үндэсний аудитын газрын дүгнэлтэн дээр буруу зүйл хийснийг бол харж тэгээд үндэсний аудитын газрын дүгнэлт байхгүй наа. Тэг ингээд энэ төсвийг шилжүүлсээр болж байгаа юм уу? Яг гишүүд өөрөөсөө талаар нэг юм ярилаа. Аудитын дүгнэлт гарсны дараа одоо ярьсхий ёстой л дөө. Ер нь засгийн газар маар мордхын хазаа гэдэг шиг ингээд одоо энэ чинь 14 хоногийн дотор төсөөм батлахгүй болохгүй цаг хугацаагаар шахаж чинь нэгд хоёрд нь ийм нэг асуудал байна. Хоёрд нь бол энийг одоо онцгой л анхаараарай. Тэгэхгүй бол бид одоо байнгын хорооны хурлын төр дээр энэ аудитын дүгнэлтийг гаргасны дараа ярихгүй болохгүй шүү гэж шахин шүү. За дараагийн нэг асуудал бол энэ 2017 оноос засгийн газрын дотоодын үрийн хувьд концессийн өглөг эндээс харж байхад бол 400 тэрбум төгрөгөөр өссөн байгаа маа. Концессийн өглөг. Тэгээ нөгөө концессийн чинь буруу зүрүү хийгээд их үнээр шахсан тэр концессийн өглөг 400 тэрбумаар нэмэгдсэн байгаа шүү. Тэгээ энийг одоо сангийн сайдын дээр онцгой анхаарахгүй бол хэд хэдэн юмнууд байна аа. За юуны засгийн газрын зээлийн хүүгийн зардал бол нэг их найд байсан бол энэ жил 1.2 их найд болсон байна. Тэгээ нөгөө бид чинь үрийн өрөөр гэдэг шиг өрөөнд төлж болохгүй дараагийнхаа зээлийг авдаг тэр зээл нь өмнөх зээлээсээ илүү хүүтэй зээл авчих юм бол тэр энэ зээлийн хүүгийн чинь өглөг нэмэгдээд байна шүү. Энэ дээр бас засгийн газар онцгойлон анхаарах юм байгаа үз. За энэ эдийн засгийн сэргээх хөтөлбөр гэж улсын хурлаар батлсан. Эдийн засгийн сэргээх хөтөлбөр. За эдийн засгийн сэргээх хөтөлбөрийн гол одоо агуулга бол 2018 онд маш их ажил хийх ёстой. Тийм учраас эдийн засгийнхаа сэргээх хөтөлбөрийг хэрэгж харахгүй бол сэргээх хөтөлбөр дээр бид одоо нэлээ юм дутуу байх шиг юм аа. Тэгээд их хурлаар батлагдсан хөтөлбөрийг бол одоо бид шахаж шаардлыг явах ёстой шүү дээ гэж. За 2018 он төсөв төвлөрөх нийт тэнцвэрж улсын орлого 2008 онд гарах урсгал зардлаа нөхөж чадхааргүй байна. Орлого 7.2 их найд, урсгал зардал нь 7.4 их найд байна. Ийм учраас одоо энэ чиглэлээр энэ зарлаг чи их болчиход байгаа шүү. Энэ миний эргэж одоо сангийн сайдныудаа галуу өсөөр тамилгадлаа. Эргэж сайн харахгүй бол хасах ёстой зарлуудыг хасч явахгүй бол энэ ч бас болохгүй юмнууд харагдаж байна гэж. Тэгэд бүлэгдэл сангийн сайд нэг жижигдэн үйлдвэрийн 262 тэрбум төгрөгийн асуудал одоо байгаа гэж ярьж байна лээ. Би өнөөдөр яг жижигдэн үйлдвэрийн сангаас асуусан. Ерөөсөн тийм мөнгө байхгүй шүү. Тийм мөнгө байхгүй шүү гэж хэлжээ сангийн сайд. Тийм учраас энэ тооцоо энэ нэг одоо аль болох сангийн сайд усан үн чи одоо өнөөдөр хэсгүүлээд бүр маш сайн тооцоо харахгүй бол энэ жилийн 2018 оны төсөв бол энэ үр зээлийн төлөх энтэргээ нилээх олон юмнууд байгаа нэг амаргүй л төсөв орж ирж байна. Би дахиад хэлчихье. Үндэсний аудитын газрын дүгнэлтийг заавал ч орж ирэхгүй бол төсөв хэлцгээс өмнө тэрийг ч үзэхгүй болохгүй шүү. Тэрийг одоо та нар шахаж шаардаж оруулж. За 10 сарын 1-ний өдөр засгийн газар төсвийг өргөн барьж 14 хоногийн дотор 10 сарын 15 гэхэд үндэсний аудитын газрын дүгнэлт гарсан байх хэвээр. Засгийн газар шинээр байгуулагдсантай холбогдсон төсөв татаж авч 10 дугаар сарын 27-ны өдөр өргөн барьсан. Ингээд 4-5 хоногийн дотор бид нар анхны хилцүүлгийг хийж байгаа. Ер нь бол 14 хоногийн дотор аудитын дүгнэлт гарах ёстой. Гэхдээ төсөв батлах хуулийн хугацаа өгч байгаа учраас ерөнхий аудитор энэ дээр анхаарал тавьж энэ 1-р хилцүүлэг дуусан гуйт ер нь аудитын дүгнэлтийг гаргаж байнгын хороод дээр бас танилцуулаарай. Нямбатар